Сайн байцгаана уу, guys? Тэгэхээр өнөөдөр нэг юм зарлах юм байна. Тий. Та нар штэ. Хэрвээ энэ тоглоомыг тоглодог болвол тэ яг ийшээ юу өгөөрэй. Одоо би тэр дээр бичсэн байна. Надтай хамт нэг хүн тоглох гээд ороод ирсэн, тэгээ гарцсан л байна. Ийшээ найз хүсэлт өгөөд одоо тэ энэ тоглоом дээр хамт тоглоорой. Энэ мүүд бол биш. Е. Энэ юу лүү username рүү гээд request өгөөд тэгээ би бүх request-ийг чи авна. За юу. Би удахгүй. Ойлгоо? Тийм байна. А тэгээд та нар штэ хэрвээ за юу. Хэрвээ энэ тоглоомыг тоглодог бол тэ бас л адилхан саний username рүү юугаа өгөөд тэгээд та нар энийг авах боломжтой. Хэрвээ анх тоглож байгаа хүмүүс юм бол тэгээ саний миний харуулсан эдрийг авах боломжтой. Эдрийг авахын тулд зүгээр аймар амархан заяа, guys. Би бол эдрийг бол эснээр урсуулж farm цдаг байгаа. Эдрийг авахын тулд та нар нөө энэ бичлэг дээр like дараад, за тэгээд миний сувган дээр subscribe дараад тий зарим дарахгүй ч хийж болно, дарсч болно, дарахгүй ч хийж болно. Би энэ тий энэ 7 хоногийн зорилго бол 50 subscribe хүрэх байгаа. Тэгээд 50 subscribe хүрэх юм бол би live хийнэ. Live бичлэгэн дээр тэгээ та нар над дээр орж ирэх боломжтой байгаа. Тэгээд тэгээд бас ийшээ найз хүсэлт илгээгээд саний secret-үүдийг энэ бичлэгэн дээр like дараад авч болно шүү гэж хэлмээр байна. Комментэн дээр би авъя гэснээ нөгөө нэг эсвэл бол та нар ийшээ өгөхгүй биш. Коммент дээр өөрийнхөө username ээ бичээд тэгээ би явуулаад та нар тэгээ аваад тэгээд энэ бичлэгэн дээр like дараад энэ бичлэгэн дээр хэврээ 100 за 100 ч 50 like хүрэх юм бол тэ энэ бичлэгэн дээр хэрвээ 50 like хүрэх юм бол юу яая? Би та нарт штэ мэдээж 50 like биш ээ. Миний сувган дээр 100 subscribe хүрэх юм бол хэрвээ хүрэх юм бол би энд байгаа энэ бүх юмнуудаа устгана. Yeah. <coughs> Тэгээд жоохон хоолой мэдэхгүй жоохон сонин болоод байна. Яагаад юм бөө мэд. Жоохон сонин яриад иж магадгүй. Тийм байна. Тэгээд санийх руу бас нөгөө нэг юу үлгээгээрээ. Yeah, тэгээд тийм л байна. Хэрвээ та нар байна штэ. Хэрвээ энэ тоглоомыг тоглодог бол та нар надаар тэ эндээс муу байх юм бол та нар надад чирүүлж болно. Энэ тоглоом дээр мэдээж энэний дараагийн арлахт нь би ийм байсан. Тэгсэн шинэ авто гараад ийм арал нээгдчихжээ. Тэгээд энэ тоглоом гоё амархан болсон юм шиг санагдаад байгаа юм. Би бол энэ дуусгаагүй байгаа. Энийг дуусгаад байсан мөн хэцүү. Тийм. Тэгээ энэ гарцсан байна. Энийг бас би яадаг мэдэхгүй л энэ сая нэг мега бөвш авчаал гэж. Yeah. Тэгээ энэ бол анхан шатны noob-үүдэд зориулсан тоглоом биш ээ. Үе апдейт болсон юм шиг надад санагдаж байна. Yeah. Тэгээд энэ тоглоомыг тоглодог бол дахиад тэ дахиад ийшээ найзын хүсэлтөө илгээгээд тэгээ надад ингээд туслуулж болно шүү гэж хэлмээр байна. Окей. За тэгээ та нар миний secret болон editor-д танилцмаар байх юм бол бас season pass 6-аа бол би дуусгасан. За тэгээд spooky event-ийг дуусгаагүй байгаа. Дуусгахад ёстой хэцүү гэдгийг та нар бол мэдж байгаа. Robux-тэй гайн бол тэ дуусгах байгаа. За тэгээд энэ update бол танилцсан. Хэрвээ энэ update-д танилцъя гэж байгаа юм бол энэ бичлэгэн дээр 10 like хүрнэ. За тэгээ editor-тэй маань танилцъя. Би бол Infection Machina гэдэг хүн байгаа. А тэгээд 10 secret-тэй Relics маань нэг иймэрхүү байна. За тэгээ pet гэх юм бол нэг иймэрхүү тэгээ Cupid best лээ. За тэгээ 9 мега тэгээ илүү юм байна. Тийм. Тэгээд ингэ 9 мега 6 юу тэгэл идэр байна. Тэгээд надад туслах хүн байвал хэлээрэй. Туслуулах хүн байвал хэлээрэй. За юу. Тэгэхгүй бол би бол тэ бас арайч макс шиг мэж туслая гэж хэлж болохгүй л ах. My damage бол нээрээ аймар муу. Хэрвээ та нар эндээс их level тэй болвол. Тэ надад туслаад өгөөрэй. Тэгээд. Yeah. За тийш тий guys. Хэрвээ та нар ч юу яах вэ? Ер нь хэрвээ та нар штэ. Тоглодог тоглоомнуудаа тэг ямар тоглоом тогломоор байна гэдэг хэлээрэй. Би одоо зүгээр ингээл танилцуулгын бичлэг гэж та нарт хэлж байгаа. За энийг нэг рүү алдаж бичлэгээ дуусгаад guys тий. Тийм ээ? За тийм байна. Тэгээд Yuri's Night Panzers Brainrot. Тэгээд би бол Steal a Brainrot бол мэддэг ч тоглодоггүй байгаа. My Rebirth аймар муу. Rebirth 10 11 хийцэн. Аймар муу байгаа guys. Тийм байна. Тэгээд My тэгээ мөнгө зөнгө бүгдийг харах юм бол нэг иймэрхүү байна. Би бүр эндээс ийшээ farm лах гэж нэг хоног farm лсан гэж бод доо. Нэрээ та нар байна штэ ямар ч Robux үржээ үрээгүй гэдгийг харамаар байвал те би яаж Robux үрээ үрээгүйг харуулмаар. Энэ харагдаж байна уу? Харагдахгүй байна. За мэдэхгүй яаж Robux би бол Robux үрээгүй guys. Нэрээ манай найз батлна. Тийм байна. Тэгээд та нар саний миний хэлсэн энэ үеэсэр нэм рүү тэ энэ нэм рүү хүсэлт явуулаад тэгээд аваад тэгээд бичлэгэн дээр like болон subscribe дараад тэгээд secret-үүд болон туслуулна эсвэл бол тэ туслана эсвэл бол туслуулаарай гэж хэлмээр байна. Тэгээд.